proactive ICT service provider, Nogos service. Сайн байцгаана уу. Өдрийн мэнд хүргэе. Ногос сервисийн цэцэрэг инженер байна. Өнөөдөр та бүхэндээ болохоор Entra ID хэрэгснээр гарах биднэрт өгөх боломжуудын талаар мэдээлэл өгөөд вебинар демо хийгээд явна. Хамгийн түрүүнд болонгод хэвтүүлээ агуулга. Өнөөдрийн вебинараар болохоор Active Directory гэж юу вэ? Entra ID гэж юу вэ? Entra ID-ийн боломжууд, Entra ID лицензийн төрлүүд болон лиценз дагалдах боломжуудын талаар ярилцсан. Тэгээ хамгийн сүүлд нь туршилттай юм үзүүлээд тэгээд асуулт болон хариулт яваад хэвтүүлээд дуусгах байгаа. Хамгийн нэгдүгээрт хэвтүүлээ Entra ID-г ойлгох нь бол дазуур Active Directory-г ерөнхийд нь ойлгох хэрэгтэй. Active Directory нь болонгод бид бүхэн мэддэг байгууллагын томног төхөөрөмж, хэрэглэгч, группүүд гэх мэт объектуудыг сан болгоод тэгээд тэр санг удирдах боломжийг өгөх мөнгө түнжлэн мэдээллийн аюулгүй байдлыг хангах IT мэрэгчлэнүүдийн ажлыг хөнгөвчлөх давуу талуудтай байдаг. Тэрийг мэддэг нэг on-premise боломжлолт Windows Active Directory маань болонгод зөвхөн дотоод сүлжээнд ажилладаг байгууллагын үүний улмаас 13 оноос энэ Microsoft манай Azure Active Directory буюу үүлэн технологи суурилсан үйлчилгээ шийдлүүдийг биднэрт санал болгоод хэрэгжүүлээд хэрэглээд явж байгаа. Entra ID Entra ID маань болонгод өмнө нь Azure Active Directory штэ байсан. Одоо 13 оноос хойш Entra ID болсон. Entra ID болонгод үүлэн технологид суурилсан Azure Active Directory-ийн үйлчилгээнүүдийг хийдэг мөртлөө Identity and Access Management буюу төвлөрсөн нэг цэгээс хэрэглэгчийн хандлт болон нэвтрэх эрхийн менежмент удирдлагыг олон талтай болгож өгдөг үйлчилгээ. Azure Active Directory нь болонгод нөөцүүд ашиглагдж байгаа технологиуд хамрах цар хүрээнээс шалтгаалаад Active Directory-оос энэ бол ялгаатай гэж үздэг. Entra ID маань болонгод ерөнхийдөө хандж байгаа хандлагаар нь болонгод нэг хоёр ялгаж үздэг. Гадны их сурвалжууд буюу Microsoft 365 Azure порталуудыг руу хандах. Дотоод их сурвалжууд руу буюу байгууллагын дотоод сүлжээ Entranet өөрсдийн хувийн cloud application-ууд гэдэгтэй. Ингэж хоёр ангилдаг байна. Entra ID маань болонгод өмнө нь бид нар бол on-premise серверүүд ашиглаж байгаа үед бол шууд сервер руу ямар identity буюу нэвтрэх нэр пассвортаа ашиглаад сервер маань тухайн хүний нэвтрэх нэр пассвортыг зөв байх юм бол үр дүн буюу нэвтрэх зөвшөөрөл олгодог байсан бол одоо Entra ID маань болонгод эхлээд тухайн сервер руу хандахын тулд Azure Active Directory Entra ID руу эхлээд хандаад хандахтаа болонгод нэвтрэх нэр пассвортыг дамжуулаад буцаагаад бид нар токен олгож өгдөг. Тухайн токеноор бид нар серверүүд руу хандаж хэрэглэдэг байна. Мэдээж давуу талууд бол маш олон байгаа. Энд бол гол давуу талуудыг би энд бичсэн байгаа. Хамгийн эхлээд бол mobility орж байгаа. Mobility буюу санаас хандах боломжтой conditional access, single sign-on, MFA, multi-factor authentication, external identity гэх мэт маш олон давуу талуудыг биднэрт олгож өгөө гэсэн. Mobility болохоор хаанаас зөвхөн өмнө нь бол on-premise ашигладаг байхдаа та бүгд ажиллаа хийхдээ болонгод зөвхөн компьютер ашигладаг байсан болвол байгууллагын сүлжээний тохиолдолд ашигладаг байсан болвол одоо бид нар болохоор гар утас тавилаад хаанаас ч cloud технологиор суурилж байгаа учраас хаанаас ажиллах боломжтой мөн аюулгүй нэвтрэх боломжийг өгөх болно. Хамгийн чухал нь conditional access тийм. Conditional access-аар бид нар болонгод тухайн өөр газраас өөр төхөөрөмжүүдээс хандж байгаа хандлт бүрийг нөхцөл тавьж өгөөд энэ үед энэ хүн манай байгууллагын сүлжээнд байгууллагын аппликейшнууд руу хандах боломж өгнө. Энэ үед нь өгөхгүй гэсэн гэх мэтчлэн олон төрлийн нөхцлүүдийг танай байгууллагын хэрэгцээ шаардлагаас хамаарат тавьж өгөх боломжууд байдаг. Single sign-on тийм. Single sign-on маань болонгод хэрэглэгчид илүү зориулсан. Хэрэглэгч маань болонгод тухайн олон төрлийн cloud үйлчилгээ, Microsoft-ийн application бүр дээрч гэдэг юм уу тийм. Олон аккаунт үүсгээд нэвтрэх нэр нууцыг ашиглахгүйгээр зөвхөн нэг нэвтрэх нэр нууцыг буюу email хаягаа ашиглаад бусад бүх 3 дахь үйлчилгээнүүд, cloud үйлчилгээнүүд, бусад аппликейшнуудыг Entra ID-гийн тусламжтайгаар хандах боломжийг өгж байгаа. Single sign-on болонгод SAML хэл дээр бичигдсэн Kerberos authentication гэдэг протоколыг ашигладаг учраас аюулгүй хандлтыг олгодог байна. Мэдээж нэг аккаунтаар олон төрлийн сервисүүд рүү, cloud үйлчилгээнүүд рүү хандах үед мэдээж эрсдэл байгаа тийм. Хэрвээ тэр тухайн аккаунтаа алдчих юм бол маш олон датанууд авчна гэсэн үг тийм.
Дээрээс тулгуурлан өмнөөс үүдэн за multi-factor authentication буюу MFA-г биднэрт олгодог. MFA нь олонгууд за 3 хүчин зүйлийг танаас шаардаад байгаа гэсэн үг. За энэ маань олонгууд танд байгаа device буюу төхөөрөмжүүд одоо таблет гэдэгтэй таны мэдж байгаа зүйл буюу таны PIN код, password, за username гэх мэтлэн мэдээллүүдтэй таныг гэдгийг нотлох, таны нүүр за болон хурууны ихэ гэх мэт өгөгдлүүдийг ашиглан таныг мөн гэдгийг системд баталгаажуулдаг. За multi-factor authentication-ыг бол ер нь одоо үед бол зайлшгүй хэрэглэх шаардлагатай болсон. Хүмүүс бол ер нь маш их төвөгшөөгөөд байдаг. IT мэргэжлүүд маань олонгууд энэ сайн талыг нь хэрэглэгчдэд гэдэг юм уу эсвэл ажилчдаа маш сайн тайлбарлаж өгөх хэрэгтэй. За тэгээд үүнийг соёл болгох шаардлагатай. MFA хэрэглэснээр бол судалгаанууд дээр олонгууд маш эерэг за security буюу аюулгүй байдлыг хангаж байгаа оноонууд маш их өсөлттэй болсон байдаг. 12 оноос хойш external identity-г дэмждэг. Энэ маань олонгууд 3 дахьч бол 2 дахьч, 3 дахьч, 4 дахьч cloud үйлчилгээнүүдийг дэмждэг. За мөн жишээлбэл одоо өөр байгууллагын хэрэглэгч байлаа гэж бодоход танай байгууллага руу тэрэг та бусад байгууллагуудын дата руу нэвтрэх юм уу те. За энэ боломжуудыг биднэрт гаргаж өгдөг. Зурган дээрээс гарч байгаа бол за маш олон төрлийн платформуд руу бид нар Entra ID буюу за өөрийн Microsoft аккаунтыг ашиглаад хандах боломжтой. Энэ хандах баталгаажуултыг маань биднэрт олгож өгдөг гэсэн үг. За жишээлбэл external identity дээрээс олонгууд cross болон multi-tenant collaboration гэх мэт тохиргоонууд маш их хэрэглэгддэг. За энэ маань болохоор яадаг вэ гэхээр за нөгөө group компаниуд байдаг, за эсвэл улсын байгууллагууд байдаг, бодлогын хүрээнд компани бодлогын хүрээнд за нэг tenant байх боломжгүй те тусдаа tenant байх боломжтой. За гэтээ шаардлага нь болгонгод хэрэгцээ нь болгонгод нэгнтэйгээ team search гэдэг юм уу, SharePoint дээр ч гэдэг юм уу, чөлөөтэй харилцах боломжтой, хайхад гараад ирж явах хэрэгтэй ч гэдэг юм уу. Тийм боломжуудыг cross tenant, multi tenant тохиргоонууд гэх мэт олон тохиргоонууд байгаа. За энэ тохиргоонуудыг ашиглаад их боломжуудыг биднэрт external identity маань олгодог байх нэ. За security monitoring за аюулгүй байдлын хяналттай за мөн машин сургалтад суурилсан репортууд буюу тайлангуудыг биднэрт гаргаж өгдөг. Entra ID маань за энэ маань олонгууд за азуурын хандлт болон хэрэглээний тайлангуудаас IT мэргэжилтүүд маань байгууллагыг хариуцж байгаа мэргэжилтнүүд маань хараад за энэ дээр ийм тохиргоо хийх шаардлагатай юм байна. За энэ дээр ийм үйлчлэгийг хийхээс нь зайлсхийх хэрэгтэй байна гэх мэтлэн тусгаалсан тохиргоонуудыг хийж өгөх боломжтой. За тэгээд маш олон төрлийн репортуудыг биднэрт гаргаж өгдөг. За activity log буюу за тухайн хэрэглэгчийн хийсэн үйлдэл болгоныг биднэрт бичиж лог байдлаар биднэрт харуулах боломжтой байдаг гэсэн. За мөн биднэрт хибрид шийдлийг санал болгодог. За хэрэглэх боломжийг олгодог гэсэн үг. За хибрид шийдэл маань олонгод за бидний хэрэглэж дассан on-premise буюу байгууллагын дотоод сүлжээнд суурилж байгаа Active Directory-г за Entra ID-тэй цуглуулан хэрэглэх боломжийг биднэрт өгдөг. За энэ маань олонгод Entra ID Connect гэдэг түүх үйлчилгээг сервисийг азуур on-premise Active Directory дээрээ суулгаад за суулгасныхаа дараа та on-premise Active Directory дээрээ байгаа бүх тохиргоо болон хэрэглэгч extractor буюу за бүтцийг та шууд Active Directory руугаа азуур Active Directory буюу Entra руугаа хуулах боломжтой, синклээд ажиллах боломжтой гэсэн аюулгүй байдлаар за энэ шийдэл маань олонгууд за аль алин дээр нь за одоо нөгөө зарим байгууллагууд болонгууд on-premise зарим өөр төрлийн програм сервертэй тэгсэн мөртлөө Microsoft 365 дээр бас мөн адил програмнууд, сервисүүд за аппликейшнууд ашигладаг болвол энэ шийдлийг ашиглах нь маш оновчтой шийдэл болдог. За мөн on-premises олонгууд Entra руу cloud руу шилжиж байгаа байгууллагууд ашиглах боломжтой байдаг гэсэн. Entra ID маань олонгууд за Microsoft-ийн бүх бүтээгдэхүүнүүдэд ер нь бол лицензүүдэд дагалдаж үнэгүй хөлбөрөнд дагалдаж ирдэг. За стандарт basic гэх мэтлэн байдаг те. За tenant үүсэж байгаа бол free хөлбөр нь хэрэглэх боломжтой гэж үздэг. За мөн нэмэлтээр та бүхэн add-on буюу за
нэмэлт лицензүүдийг авах боломжтой байдаг. За энэ маань болонгууд за P1, P2 гэж лиценз байгаа. Мөн suite гэдэг лицензүүд байгаа. За эдгээр маань болонгууд за үн болон боломжуудын дараа болонгууд өөр байгаа гэсэн. За P1, P2 лиценз маань болонгууд Microsoft-ийн Enterprise буюу албан байгууллагуудад зориулсан лиценз. За премиум буюу премиум лицензүүдэд дагалдаж ирдэг лиценз байгаа. За P2 маань болонгууд E5-д дагалдаж ирдэг лиценз байгаа гэсэн. Та хэрвээ хүсэх юм бол за энэ дээрээс харж байгаа бол за conditional access-ыг хэрэглэх буюу нөхцөлд access тохиргоонуудыг хийх шаардлагатай бол за та танд P1 лиценз хэрэгтэй болох нь үнэтэй. За P1-ийг тусад нь авах шаардлагатай гэсэн. За энэ хүрээд миний презентацийн маань хэсэг дуусж байна. За одоо болонгууд та бүхэнд маань асуух зүйл байгаа болов асуух зүйл байхгүй бол үүний дараа болонгууд демо хэсэг рүү орох залтай. Тэгвэл хэдүүлээ демо хэсэг рүү оръё. За Entra ID админ центр маань болонгууд Microsoft 365-ийн админ центр дотроос дамжиж нэвтэрч ордог. За show pin гэж тарах юм бол зүүн доод болонд харагдаж байгаа гэсэн. За identity гэдэг нэртэй болсон байгаа. За Entra ID руугаа оронгод бид хэдэд нэг ингэж харагддаг. За нүүрэн хэсэгт бол тухайн манай tenant дээр байгаа мэдээллүүдийг харуулдаг. За tenant ID болон хэрэглэгчдийн тоо, группийн тоо, нэвтэрсэн төхөөрөмжүүд, за лицензүүд гэх мэтчлэн мэдээллүүдийг та эндээс харж болно гэсэн. За энэ хэсэгт болонгод анхааруулгууд гарч ирж байна те. За зүүн хэсэгт болонгууд за users буюу хэрэглэгчтэй холбоотой. За та энэ дээрээс болонгууд хэрэглэгчтэй холбоотой бүхий л тохиргоонуудыг, нарийн тохиргоонуудыг хийх боломжтой. За жишээлбэл тухайн нэг хэрэглэгчийн нэвтэрсэн логуудыг харах боломжтой. За audit log буюу бүх хийсэн үйлдэлүүдийг харах боломжтой. За энэ дээрээс лицензийн солиод өгөх боломжтой байна те. Лицензийг хурааж авах боломжтой. За төхөөрөмжүүдийг нь нэвтэрсэн төхөөрөмжүүдийг нь харах боломжтой. Ямар группт байгааг нь харах боломжтой гэх мэттэй. За энэ дээрээс хамгийн чухал нь за энэ authentication метод буюу за энэ хэсгээс MFA нэмж өгч болдог. За MFA дээр та утасны дугаар болон имэйлийг нь энэ дээрээс аргуудыг нь сонгоод өгөх боломжтой гэсэн. За групп хэсэг дээр болонгууд мэдээж групптэй холбоотой бүхэл тохиргоонууд байж байгаа. За энэ дээрээс дараа тарах юм бол бүх групптэй холбоотой тохиргоонуудыг нэг бүрчлэн ороод за owner member гэх мэтчлэн тавиад өгөх боломжтой гэсэн. За device хэсэг дээр бол device за тухайн танд холбогдсон тухайн хэрэглэгч ашиглан нэвтэрч байгаа төхөөрөмжүүдтэй мэдээллүүдийг эндээс харах боломжтой болтгоо гэсэн. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ за conditional access дээр за тохиргоо хийж үзье гэж бодогдож байна. За тохиргоо хийхин тулд за та conditional access хэрэгтэй байх хэрэгтэй. За conditional access руу ороод за policies хэсэг дээр за энэ нүгэр маань харагдчих хэвээр гэсэн. За энд болонгууд миний хийчихсэн тохиргоонууд байж байна. За шинээр тохиргоо үүсгэхдээ new policy гэж дараад за жишээлбэл ямар нэгэн хэрэглэгчийн Teams-ийг блоклдог байж болно те. Ямар ч тохиргоо байж болно гэсэн. Та бүгдийн хэрэгцээ шаардлагаас хамаарат ямар ч тохиргоо үүсгэх боломжтой нөхцлөл та бүгд маа сонгох хэрэгтэй гэсэн. За Teams блок үүсгэж. За доотлол дээр нь болонгууд users буюу тухайн хэрэглэгч энэ policy-ийн ямар хэрэглэгч ажиллах систем тохируулж өгнө. За all users гэж зонгочих юм бол бүх хэрэглэгчдээ болоо явчихна. За select users and group гэх юм бол за group болон хэрэглэгчдээр за олон төрлийн одоо тухайн тохиргоог хийх шаардлагатай за нэг 7-оос 8 хүн байлаа гэж бодоход тухайн хэрэглэгчдийг нэг группт оруулаад тэгээд группээр нь сонгоод өгөх боломжтой байдаг гэсэн. За энэ дээрээс болонгууд за жишээлбэл энэ Nanon Center гэдэг туршилтын аккаунтыг оруулъя. За энэ хэсэг дээрээс болонгууд resources буюу
За ямар ресурс дээр энэ полисиг үйлчлэх вэ гэдгийг та сонгох боломжтой гэсэн. За энэ дээрээс сонголтууд мэдээж байгаа те. За энэ дээрээс таны шаардлагад нийцүүлсэн сонголтыг та сонгох шаардлагатай гэсэн. За энэ дээрээс солонгод Teams гэдэг. За Teams маань олонгод маш олон сервисүүдтэй. За бүгдийг блоклж идэ. Энэ удаа туршилт хийж байгаа учраас. За Entra ID-гийн маань олонгод гол давуу тал нь за ямар нэгэн policy үүсгээд ямар нэгэн тохиргоо хийхэд бол шууд ажиллаж эхэлдэг. За энэ зарим тохиолдолд бол яг хуу ажилтгууд тэр маань олонгод session буюу тухайн application эсвэл сервисэд нэвтэрсэн байх үед үйлчлэхгүй байх тохиолдлууд байдаг. За түүнээс биш бол ер нь шууд on-premise Active Directory-г бодвол шууд синклэж эхэлдэг гэсэн. Тэрээр бас давуу талтай. За доод хэсэг дээр болонгууд networkтэй. За тухайн энэ хэрэглэгч нь ямар сүлжээнээс холбогдож байна вэ? Trusted сүлжээнээс холбогдож байна уу? Эсвэл тухайн сүлжээг нь заавал сонгож өгөх шаардлага байгаа юу гэх мэтчлэн сүлжээнүүд сүлжээтэй холбоотой тохиромжтой хийж өгч болж байна. За энэ дээр condition хэсэг дээр болонгууд за тухайн тохиргоо маань олонгууд за яг хизээ ажиллаж эхлэх вэ? Хэрэглэгчийг ямар үед нь ажиллаж эхлэх вэ гэх мэтчлэн тохиргоонуудыг мөн адил дахиад нэмээд хийгээд өгөх боломжтой гэсэн үг тийм. За энэ жишээлбэл энэ device platform дээр дараад орох юм бол за хэрэглэгчийг зөвхөн iOS-оос буюу утаснаас орж байгаа үед нь Teams-ийг нь блок хийж гэх юм уу тийм. Иймэрхүү тохиргоонуудыг хийх боломжтой гэсэн. За үүний дараагаар за тухайн нөхцөлийг хангасан тохиолдолд ямар үйлдэл хийх вэ гэж байгаа тийм. За access олох уу тийм. Эсвэл шууд блоклох уу гэж байж байгаа тийм. За access олгосон тохиолдолд доорх тохиргоонуудыг нэмэлтээр хийгээд өгөх боломжтой тийм. Access олгосон боловч MFA буюу баталгаажуулалт шаардах боломжтой. За жишээлбэл Entra ID-д холбогдсон device байх хэрэг шаардлагатай гэж гэдэг юм уу тийм. За энэ удаад бид блок хийж байгаа учраас блок сонгоод. За ингээд session хэсэг дээр мөн адил та тухайн session буюу ирэх олгож байгаа юм маань тохиргоо маань олонгод хэр удаан үйлчлэх ямар үед болох гэх мэтчлэн тохиргоонуудыг мөн нэмэлтээр хийж өгөх боломжтой. За ингээд бид маань create орчих юм бол тухайн тохиргоо маань үүснэ гэсэн. За refresh хийгдсэн тийм. Энэ маань үүссэн мөртлөө байгаа тийм. За пэйж нэг refresh хийгдсэн. Түрүүн фейлдсэн байсан уу тийм. За тэгвэл дахиад усгч тоо. За энэ удаад тэгвэл MFA шаардах усгчтэй. За тухайн хэрэглэгчийг нэвтрэх үед нь заавал баталгаажуулалт MFA шаардах байж болно тийм. За сонгоод за resource дээр нь болгоод resource-аа сонгоод өгчнө гэсэн үг. За энэ дээр Office 365 гэх юм уу те. За Office 365-д нэвтрэх үед MFA шаарддаг гэдэг те. За network хэсэг дээр болонгууд миний түрүүн ярьсанчлан сүлжээгээ сонгох боломжтой гэсэн. За энэ үед grant access буюу за хэрэглэгчийг нэвтрэх хэрэг болно гэсэн. За ингээд create дараад үзье те. Таг орж ийн үг. За энд үүсчихсэн байна те. За state нь болонгод on байж байна те. За одоо бид хэдүүлээ туршаад үзье гэсэн үг.
Anon гэсэн нэртэй юмсантэй. За энэ үед за одоо ингээд ажиллаж байна гэсэн үг те. За MFA шууд шаардаад за эсвэл ямар нэгэн байдлаар баталгаажуулалт шаардж байна гэсэн. За энэ мэдчлэн тохиргоонуудыг за conditional access дээр болонгод хийх боломжууд байдаг гэсэн. За танай байгууллагын за хэрэгтэй шаардлагаас хамаарат тухайн тохиргоонуудыг яаж үүсгэх боломжтой байдаг. За жишээ дурдах юм бол за миний мэдэх нэг байгууллага бол за одоо өөрийн tenant буюу Outlook за Teams аппликейшнуудаас болонгод тухайн өөрсдийнхөө байгууллагынхаа датаг хамгаалаад за копидох болон скриншот хийх эрхүүдийг нь хязгаарлалцсан байдаг. За тухайн хязгаарлалт маань болонгод утаснаас юм эсвэл бүх девайсаас ороод за тухайн файл болон зургийг татаж авах, шеэрлэх, копидж авах бол үед за блок хийгддэг гэсэн үг. Тиймэрхүү тохиолдлуудыг хийх боломжтой. За эсвэл гадаад томилтоор ажилладаг ч юм уу эсвэл олон төрлийн олон газар ажилладаг хүмүүст болонгод зөвхөн зөвшөөрөгдсөн локейшн буюу байрлалаас орох нэвтрэх эрхийг нь олгодог байж болж байна. За эсвэл аккаунт алдсан ч юм уу эсвэл MFA-ийн айлерт ирсэн 2-оос дээш удаа айлерт ирсэн үед тухайн сайн-ийг шууд блок болгох ч гэдэг юм уу. Тиймэрхүү тохиолдлуудыг conditional access дээр хийж болдгоо гэсэн. За мөн external identity дээр болонгод cross tenant synchronization буюу за өөр tenantтай холбогдоод өөрийнхөө tenant-ыг холбоод за тэгээд хэрэглэгчээ болонгод тухайн хоёр бусдад tenant дээр болонгод keys дээр юм уу эсвэл external төлбөр нэмээд за тэгээд тухайн tenant-тай чөлөөтэй харилцах боломжийг бий болгож болдог гэсэн. Энэ удаагийнхаа вебинарыг өндөрлөе. Бүгдээрэнд нь баярлалаа. Цаг зав гаргаад оролцсонд баярлалаа.